За сайн байцгаана өрхөн үзэгчтэй танад моторын нэвтрүүлгийн маань шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За Монголд бол олон улсын чанартай цэцгсийн үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдаж байгаа нь инэ. За ингээд эндээс хийсэн сурвалжлагаар энэ удаагийнхаа нэвтрүүлгийг эхлэе. Та бүхнийг тухлан сууж суугаад солилго үзнэ гэдэгт итгэлтэй байна. Олон улсын чанартай энэхүү цэцгсийн үзэсгэлэн худалдааг экологийн боловсролыг олгоход томоохон хувь нэмэр оруулж байдаг. Бид нар Соёолж гэдгээр нь сайн мэддэг их газар компани санаачлалын зохион байгуулан явуулж байгаа. За энэхүү үзэсгэлэн худалдаанд үзэгч та бүхний таньдаг болсон, мэддэг болсон Япон мэргэжилтэн бас урилгаар ирж оролцож байгаа. Компани төлөөлөө оролцож байгаа. За Япон мэргэжилтэн бол Монголд нутагшуулж болох шин содон ургамал цэцгүүдийг авчирсан байна. За ингээд миний ард бол цэцгийн хаан гэж нэрлэгддэг цахирмаа цэцэг харагдаж байна. За ингээд цахирмаа цэцгийн маань цэцэг сонирхогчд бас их онцлон харж түүнийг худалдан авбал зөвлөгөөгөө аваад ингээд авч явж байна. За үнэхээр өргөн дэлгэр болж байна гэж хэлэхээр байна. За ингээд мөн Монгол орондоо ялангуяа нийслэл хоттой үйл ажиллагаагаа явуулдаг, цэцэг ургамлын чиглэлээр ажилладаг энэ төрийн бус байгууллагууд, за клубүүд энэ үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа. За ингээд бүгдээрээ тэдний төлөөлөлтөд уулзцгаая. За энэ өнөөдрийн үзэсгэлэн худалдаа бол маш их ач холбогдолтой. Яагаад гэхээр нэгдүгээр энэ чинь олон улсын гэж үзэж байгаа. Өмнө нь ийм олон улсын үзэсгэлэн худалдаа бол гарч байгаагүй. Анх удаа гарч байгаадаа нэгдүгээр нэг ач холбогдлоо. Хоёрдугаар нь Монгол хүн, монголчууд, ялангуяа эмэгтэйчүүд бол маш их цэцэг тарьж ургуулж байна. Тэгээд энд цэцгийн үзэсгэлэн худалдаа болж байна гэдгийг дуулаад радио, телевизээр тэгээд нэгнээсээ дуулаад хурж ирээл. Тэгээд энэ хамгийн нэгдүгээр цэцэг ямар хичнээн зүйлийн цэцэг байдгийм бэ? Энэ төрөл зүйлийг мэдэж авч байна. Хоёрдугаар энэ ямар нэртэй цэцэг байдгийм бэ? Энийг яаж тарьж ургуулах вэ? Ямар арчилгаа хийх вэ? Энэ талаар бол мэргэжлийн хүмүүсээс маш их зөвлөгөө авч байна. Энэ бол их том өндөр ач холбогдол гэж үзэж байгаа. Тэгэхээр зэрэг манай үзэгчид бол бас мэднэ. Цикламеныг бол мэддэг болсон тийм ээ. Ялангуяа өвөл бол цэцгэлдгээрээ бол алдартай, гайхамшигтай. Тэгээд манай Монгол орноор бол ялангуяа цэцэг сонирхдаг, тарьдаг хүмүүсээр бол олон нийтдээ тархсан байдаг. Тэгээд энд бол таны энэ талбай дээр бол маш гоё олон өнгийн төрлийн цикламенууд байна. Тийм ээ? Тийм. За энэ цикламен бол сүүлийн үед манай монголчууд маш их сонирхох болсон. Энэ яагаад сонирхож байгаа юм гэхээр зэрэг өмнө нь тарьж ургуулж байгаа цэцгүүд бол яг хэсэг цэцэглээд болиол ингээд байдаг. Тэгээ годуу бол хавраас хулаад зуны уйлал цэцгэлдэг. Энэ цикламены онцлог нь юу гэхээр зэрэг чинь өвөлжөнгөө цэцгэлдэг. 10 сараас ахуулаад дараа жилийн 100 7 сар хүртэл үргэлжлэн цэцгэлдэг. Хэрвээ савын томруулаад гой үржишин бордоотой хөрсийгээд ингээ арчилгаа хийгээд байгаа юм бол энэ нэг ийм савнаас бол 24
25 ингээд ер нь 30 хүртэл цэцэг гарах юм боломжтой. Тэгээд өвөл цэцгэлдгээр хамгийн онцлог. Энийг өвлийн цэцэг гэж нэрлэдэг тий. Ийм онцлогтой гоё цэцэг байгаа юм. Тий. Цикламеныг одоо худалдаж авсан хүмүүс маань бас би тэрийг хараа сууж байгаа тий. Одоо гэртээ тавьчаад нийт төрөнд одоо яг энэнийхэн талаар яг юу бодох хэвтэй вэ? Яг юунд дээр анхаарах хэвтэй вэ? За ингээд авлаа. Аваад хараад яах вэ гэхээр зэрэг чинь савын нэхлээ томруулах хэрэгтэй. Шууд нартай газар тавьж болохгүй. Савын томруулаад, шороо тойруулаад сайхан чигжээс хийгээд тэгээд үндэсний системээ нэг хөдөлгөж болохгүй. Тэгээд сүүдэр газар, хагас сүүдэрлэг газар байн байлгах хэрэгтэй. Халуун наранд цонхон дээр ингээд наалдтал тавьж болохгүй. Тэгэх юм бол эн чинь амархан юу яадаг, гандаад, гундаад тэгээд ургахгүй болдог. Тийм учраас хамгийн гол нь одоо хурц нартай газар тавьж болохгүй, байнга шүршиж явах ёстой, байнга одоо чийгтэй байлгах ёстой. Хэрвээ хэд халуун байх юм бол хөрсөн дээр нь тойруулаад мүс тавих ёстой. Яг тэр энэ чинь уугаас өвлийн ургамал учраас мүс тавьж юм байлгах ёстой. Тэгэх юм бол бидний тарж ургуулсан, та нарын тарж ургуулж байгаа энэ цикламен бол маш гоёмсог, том цэцэгтэй, өнгөлөг, та нарын одоо нүдийг баясгах, сэтгэл санааг байнга сайхан байлгах юм ач холбогдолтой ургамал байгаа юм. За баярлалаа багшаа, амжилт хүсье. За баярлалаа. Цэцэгчдийн хувьд бол маш их том олзуурхууштай бас үйл явдал болж байгаа гэж миний хувьд бас бодоод байна л да. Хоорондоо уулзах, явуулж байгаа үйл ажиллагаатай танилцах тийм ээ, олон цэцэгтэй хоорондоо солилцох гэдэг ингээд олон давуу талтай болж байна. Тэгээд өнөөдөр бас олон улсын чанартай болж байгаагаар бас онцлог гэж хэлж байна. Зориултын бас байр байгаа болохоор зэрэг бас нэг илүү бас онцлогтой цэцэг ургамал хүртлээ айгүй гоё баясаж харагдаж байгаа юм шиг санагдаад байна л да. Бараг хүлэмж гэсэн үг байгаа байхгүй юу. Тий, тэгэхээр би яг одоо энэ цэцгээ авчирдаа ч гэсэн эрсдэл нь айгүй бага. Тий. Тэгээд бас яг энэ японочууд энэ хятадтай хамтарсан гэж хэлж байна. Тэгээ Японоос бас их сонин ургамлууд орж ирсэн байна л да. Одоо манад бас нэг зогцож ургадаг ургамлуудаа бас авчирсан байна. Тэгээ ер нь л сонирхолтой байна. Одоо эндээс захирмаа гэл тэгэхэд чинь бас яг урдны захирмааг бодох юм бол бүр ингээд зүйл нь бүр олон болоод тийм ээ. Бүр өнгө одоо тэгээд ерөөсөө их гоёор авчирдаг болцсон байж штэ. Ямар ч одоо тээвэрлэлт нь одоо яг нөгөө стандартын дагуугаар тийм. Тий. Ер нь бол хүмүүс их сэтгэл өндөртэй байна уу? Тий. Бид нарыг одоо 3-4 жилийн өмнө тий цэцэг тарих хичээл заагаал одоо тайрал танал хийгээл ингээл хичээлүүд заадаг манай үзэгчид одоо Эрдэнэ цэцэг хөшиг маань сайн таньж байгаа. Тэр үеийг бодох юм бол одоо хүмүүс маань их айхтар сөрхий болж тийм ээ. Мундаг. Одоо юу бараг бид нар заах гэдэг шүү дээ. Одоо таны тэгсэн одоо заасан хичээлээс тийм сураад ингэж ургаад тэгж ургаад эн чинь нэг басны бас зөвлөгөө болж байгаа байхгүй юу? Хичнээн одоо цэцэг худалдаж авч байгаа ч гэсэн тий бас хүмүүс нөгөө өөрсдөө бас надад байхгүй цэцэг ийм байна. Би ийм цэцэгтэй бодлоо гэж ирээл ярьж жишээний тий. Ерөнхийдөө бол их гоё үзэгдсэн болж байна. Та ер нь хичнээн төрлийн цэцэг энд тавьсан байгаа вэ? За би бол их олон төрлийн цэцэг тавьсан. Одоо тэгээ бас яг үзэсгэлэнгээ 2 дахь хоног гэхэд бараг ихэнх цэцэг маань зарагдчихээн. Яагаад гэхээр бас яг нөгөө ер нь бол ихэвчлэн дандаа навчаараа гоёдаг. Бас яг тэр хүн болгоныг тариад идэггүй тиймэрхүү ургамлууд авчирсан. Тэгээд яг бид нар бол нэг олон доотой тарихгүй шүү дээ. Нэг хоёрхан л байж байгаа юм чинь тий. Одоогоор бол бараг байхгүй болчиход байна л да. А зөвхөн энд сонин гэх юм бол тулпаныг энэ жил хүмүүс маш их одоо энэ юунаас юу соёлж ч гэсэн их гоёор тарьсан биз дээ. Бид нар ч гэсэн бас тулпан, нарцисс, крокусыг одоо бүгдийг булцуугаар тариад бүр цэцэгтэй зарим нь бүр цэцгэлүүцсэн эднэр авчирч зарсан. Тий, тэгээд яг одоо манайхан бас нэг үе бодох юм бол нөгөө булцууд ургамлуудыг бас бүрэн одоо тарьж чаддаг болсон байна. Яг ямар үе цэцэгтэй ургамлаар гоёх уу гэдгээ мэддэг болсон байна. Тий, үнэхээр одоо шал өөр болсон байна өө. За баярлалаа, амжилт хүсье. Тэгээд та ярьж гисэн амжилт хүсье. Био элзэмгийн бордоо бол ер нь их ерөнхий чанартай. Яагаад ерөнхий чанартай байдгийг гэхээр өөрөө эн чинь их саармаг орчинтой. Энэ бордооны чи орчин өөрөөр хэлэх юм бол орчин нь бол хүчилэг шүлтлэг биш, саармаг орчин байдаг бордоо байхгүй юу. Тэгэхээр чин энэ ургамлууч бас их ялгаатай цэцэгч бай, хүнсний ногооч, мод бутч бай, зарим нь хүчилэг арай жахан хүчилэгдүү хүрсэн сайн. Жишээлбэл одоо улаан лол гэхэд арай хүчилэгдүү хүрсэнд илүү сайн ургана тий. Өргөс тэмх гэхэд бол саармагд. Тэгвэл ерөнхийдөө ихэнх нь бол энэ саармаг орчинд л голдуу энэ төмс хүнсний ногоо цэцэг ургана. Тэгвэл одоо тасалгааны цэцэг дээр гээд аваад ярих юм бол бас их ялгаатай. Энэ зарим нь ялзмагт их дуртай цэцэг байна. Зарим нь ялзмаг бага хэрэгэлдэг цэцэгнүүд байж. Жишээлх юм бол одоо энэ кактусны төрлийн цэцгүүд бол ялзмаг бага хэрэгэлдэг шүү дээ. Яагаад гэвэл цүлд зохицсон цүлийн тэр нэг ялзмаг муутай илсэн хөрснөөс одоо шимт хижээл бага аваа сураад тэрэндээ зохицсон байж байгаа шүү
шүү дээ. Тийм гих мэтийн тийм ургамлынх нь өөрийнх нь амьдрах орчин хөрс тэрийг харж агаад ялзамгаа бол зохицуулж хийх ёстой. Жишээлбэл гүзээ элзэг, таримд гүзээ элзэгнүүд гэхэд маш их ялзамгт дуртай. Ялзамыг бол маш их баялаг хэрэглэхэд бол их сайхан ургац авах жишээтэй. Ургамлынхаа бас хөрс нь юу вэ? Энэ ургамлын чинь гарал үүсэл нь юу н хэрэгтэй вэ гэдэг зохих ёсны мэдлэгтэй байж байгаа. Тэр талаараа зөвлөмж аваад юм уу эсвэл сэвлэлүүд байна шүү дээ. Цэцэг яа тариалах тухай та нарын ч сурталж ижээсэн олон янзын зөвлөмжүүд номнууд байгаа. Тэднээс бас зохих хэмжээний анхан шатныхаа мэдлэгийг авчиж байгаа. Тэгээд бордоогоо бол хэрэглэх хэрэгтэй. За хайтан клуб бол маш их ач холбогдол өгж орж явах шиг байна тийм ээ. Танах нэг ингээд ажиглаад байхад бол зөвхөн нэг тарьсан цэцгэнд тавих та биш те хүмүүст бас санал болгохтой гол нь биш. Маш олон гоё цэцгийн коллекцүүд хийсэн харагдаж байна. Маш гоё сүнэрүүд байна те. Тэд нартайгаа цэцгсээ яаж хослуулж тавих вэ энийг гээд бас л маш олон гоё шин санаануудыг гаргасан харагдаж байна л да. Сувенирыг ингээд харж байхад те бас үнэхээр амьд юм шиг ингээд хийж байгаа. Энэ манай хайлан клубтай хамтраад бас ногоон байгууллагч хөгжүүлэх үндэсний холбоо гэдэг байгууллагаас хамтран оролцож байгаа. Тэрний маань тэргүүн нь ингчвэгч маань хиймэл цэцгийн бас дизайн талтай нөгөө Японд ч бүхэл бүтэн бас акабана гэдэг бас урлаг байдаг шүү дээ те. Тэрэн шиг бас энэ урлыг хөгжүүлэхэд бас ингчвэгч маань энд бол маш олон коллекцүүд тавигдсан. Маш олон хүмүүсийн сонирхлыг бас энд татж ийн. Тийм нүдийг хужирлж байна. Тэгээ бид ч гэсэн энд бас тий зохиомжуудаар бас өөрсдийнхээ бас энэ ямиг бас ингэж шимж байгаа их баяртай байна. Нэг насны өрсөлдөөнүүд клубийнхаа хэмжээнд эхлүүлчихсэн. Ямарваа нэг юм чинь өрнөөсөө эхэлдэг, соёолдог, тэгээд дараагаар нь сайхан ургамал болж бойждаг учраас үр гэдэг бол хамгийн чухал асуудал байгаа тийм ээ. Тий. Тэгэлгүй яг бид хэд угаасаа л Оросын үрийг Орос орны цаг агаартай манайх ч бас ойролцоо. Дээрээс нь Орос үр их тарихад бол илүү бас их соёолт нэг сайн ургадаг чанарын хувьд бол дайжгүй те. Мөн ганцхан үрээр тарих, булцуугаар тарих те олон бас боломжууд нээгдэж байна л та. Тэгээд бас манай клубын гишүүд их олон болсон учраас бас бидний ажиллах хүрээ маань улам ихсэж байна. Цэцгийн үр худалдаж авч байгаа хүмүүст маань хамгийн түрүүнд юу анхааруулж хэлүүл их зүгээр вэ? Юу мэдчих хэвээр вэ ер нь? За цэцгийн үр авахд бол хамгийн эхлээд хугацаа чухлаа. Яагаад гэвэл нэгдүгээр шин байх хэвээр. Дор хаяж үрвэ гэдэг нь. Тий, жишээлбэл энэ 11 онд таригдаад хураагдсан үр 12, 13, 14 он хүртэл хүчинтэй. Манай үр жишээлбэл дандаа л 14 оны 12 сарын 20 хүртэл хүчинтэй үрүүд байгаа. Тэгээ соёлтын хувьд бол бас их сайн найдвартай үрүүд байгаа. Гой сортуудыг бас үрээр оруулж ирж байна. Урд нь бид мөрөөдөд идэг байсан л энэ давхар сортын Галаксиняга үрээр оруулж ирсэн. Энийг бас маш их амжилттай ургуулж байгаа бас гişүүд цэцэгчд бол маш их байна. Тийм учраас энэ намрын үсгэлэн ч юм уу хаврын үсгэлэн маанууд олон шин сортууд, шин цэцгүүд мэндэлсэн бас их сайхан баяр болох байх гэж би бодож штэ тий. Ер нь таны төсөөлж яснаас энэ үзэсгэлэн бодлоо ямар болж байна вэ? Би соёлж компани захирал Даваа Сарангийн урилгаар 2 дахь удаага Монголд ирж байгаадаа туйлын баяртай байна. Анхны үзэсгэлэн маань маш сайхан болж байна. Яг үннийг хэлэхэд монголчууд ийм их цэцгэнд хайртай, ийм их цэцгэнд дуртай гэдгийг би төдийлөн анзаарч байсангүй. Миний авч ирсэн цэцэг ургамлаас гэвэл 100 сарын сарнайг монголчууд их сонирхож байна. Зарим нь ч их гоё үнэртэй цэцгийг сонирхох юм. Энэ удаа би давжаа нарс авчирсан. Давжаа нарсыг ч их сонирхож байна. Тэгэхээр экологийн боловсрал сайн байгааг хэлж байгаа болов. Тулпан байна, алтан зуул гэдэг шүү дээ. Энэ цэцгийг ч их сонирхон худалдан авч байна. Яагаад гэвэл өнөөдөр баяр учраас тэр үсттэй. Тэгэхээр мэдлэг их сайн байна гэж би хэлмээр байна. Би энэ давжаа нарсыг анх Оросын Хабаровскэд аваачаад орсууд их сонирхон харж байсан. Түүнчлэн монголчууд ч их сонирхож байна. Таны энэ сарнаа бас их өвөрмөц гоё харагдаж байна л да. Монгол хүйтэн болохоор энэ цэцгийг гадаа тарих ямар ч боломжгүй л дээ. 100 харин гадаа тарьж болно. Та энэ цэцгийг дасгалгаандаа ургуулах хэрэгтэй. Харин дасгалгаандаа ургуулахдаа нарны гэрлээс хол тавиарай гэдгийг хэлмээр байна. Дараагийн үзэсгэлэн худалдаанд ирж оролцох туйлын сонирхол байна. Хизээ болохыг Даваа Саран захирал хэлнэ баха. Зориултын байранд болж байгаа болохоор цэцэг ургамал хүртэл гоё харагдаж байна. Тэгээд зохион байгуулагч талын хувьас танад бас үзэгчдийн өмнөөс баяр хүргэмээр байна. Юуны төлөө.
Тэгээд аа 2012 их газар компани байгуулагдсан 20 жилийн ойн жил болж байгаа. Бид нэр энэ ойн жилийн хугацаанд ойн жилийн хугацаанд олон ажил төлөвлөсний нэг маань энэ олон улсын цэцэг ургамлын үзэсгэлэн худалдаа зохион байгуулах ажил маань байсан. Энэ үзэсгэлэн худалдаанд гаднаас 2 улс оролцлоо. Бид нар бас өөртөөгөө тарж ургуулсан ургамлаараа бас оролцож байна үзэсгэлэндээ. Маш сайхан байна. Гоё. Хоёлаа тэгээд яг одоо энэ миний сарнааны дэрийг зогсож байна тийм ээ. Тэгээд энэгээр маш их олон хүмүүс үзэж байна, худалдан авч байна. Тэгээд сарнаа маань ч гэсэн өөрөө бас их гоё харагдаж байна тийм ээ. Ер нь бол танахаас одоо нөгөө алдарт зүрхэн цэцэг энд тавигдсан байна. Тэгээд би тэрийн дэрэгдээ байгаа энэ мини сарнаануудыг бол их худалдан авч байна. Тэгэхээр зэрэг сургалт сурталчилгаа бол бас эзэндээ бас хүрсэн болоо гэж бодоод байна. Тэгэхээр зэрэг зүрхэн цэцэг гэдэг бол танаа брэнд шүү дээ тийм ээ. Бас нэмж хэлвэл таны юу? Одоо брэнд цэцэг гэрийн аптек гэдгээр одоо бүр их алдартай болж байна тийм. Худалдаа авахчид маш их сонирхож ирж байна. Одоо хааваагаа холдоос хүмүүс уцтж байна. Одоо би цэцгийг хэрэглэе, яаж авах вэ, яаж хэрэглэх вэ гэдгийг зөвлөгөөг биднээс маш их авч байгаа. Хизээ одоо ийм гоё үзэсгэлэнгээ дахиад зохион байгуулахаар төлөвлөж байгаа юу? За энэ үзэсгэлэн худалдааг бид нэр манай компаниуд жил бол уламжлал болон зохион байгуулна. Тэгээд мэдээж дараагийн оролцох улс орны тоош нэмэгдэж магадгүй энд оролцсон цэцгэнээс өөр олон төрлийн сонин содон цэцгүүд ч ирэх байх гэж найдаж байгаа. Тий. Зориултын биш газар болохоор нөгөө хүмүүс маань одоо яана цэцэг маань гундчихгүй, муухай болчихгүй гэл те наранд биш газар байх уу, одоо юу гэдэг хит наранд байх уу ч гэдэг юм ингээд цэцэгчд маань маш их санаа зовдөг байсан гэж ярьж байна. Одоо бол сэтгэл нь сайхан тайван те тавтай, дохтой ингээд орж ирсэн хүмүүс маань ч гэсэн сэтгэл сайхантай байна гэж ингээд манай цэцэгчд ярьж байна. Худалдаа одоо манай үзэсгэлэн худалдаанд өргөдөж ирсэн хүмүүс маань ч гэсэн маш их тав тухтай, сайхан байна. Худалдааг сайхан өргөн явагдаж байгаа гэж маш их талархалтай хүлээж авч байгаа. За өнөөдөр үзэсгэлэн маш их гоё болж байна тийм. Янзтай ирээсээ ёстой хүн маш их ирж байна. Хүмүүсүүдийг цэцгийг тарьдаг болсон байна. Маш их зөвлөгөө авч байна. Авсан цэцэг болгонд хүрч зөвлөгөө авч байна. Тэрэнд одоо сэтгэлийнхээ хангамжтай сайхан байна дээ. Ер нь голдуу ер нь юу асууж ах юм? Авсан цэцгээ яаж арчлах вэ тийм ээ? Хөрсөний яах вэ? Яаж бордох вэ тийм ээ? Энэ талын юмнууд зөвлөгөөнүүдийг лээрээс маш их авч байна. Одоо ингээд аваад гарвал яах вэ? Гэртээ тариул яах вэ? Наранд тариул яах вэ? Сүүдэр тарих вэ? Хаана байх вэ гэдэрсээ бүх талын арчилгаануудыг л асууж байна. Ястай гоё юм ирсэн. Өнөөдрийн үзэсгэлэн худалдаа маань бол бас энд тэмдэглэж хэлэхэд бол яг цогцоороо болж байна. Тэнд одоо цэцэг тийм ээ тарьсан цэцгээ тэндээ тавиад худалдан авсан хүмүүс нь одоо эндээ ирж зөвлөгөөгөө аваад тэндээ очиж баглаа боодлоо хийлгээд авч яваад тийм ээ агаарт гарахад одоо бас өөхөх тохиолдол байдаг учраас бол хамгаалттай гарч байна тийм ээ. Ингээд бүх юм цогцоороо сайхан болж байна. Ёстой нэг цагийн үйлчлэгээ гэдэг шиг л бүх юм одоо цогцоороо бүрлдэж явагдаж байгаа төвд их баяртай байна. Тийм. Худалдан авагч нар ч ихсэн баяртай байна. Тийм, маш их баяртай байна. Харин ингэж харж байхдаа бол завгууд сууж илээ л дээ. Тэгээд ер нь бол ингээд хүмүүс битүү тий. Одоо энд ямар юм борлуулж байгаа юм бол ингээд харахаар дандаа зөвлөгөө өгч идэг ийм юмнууд харагдаад байна. Би одоо энэ соёл төвийн урилгаар ирсэн байгаа. Энэ 3 хоногт намайг одоо энэ цэцэг авч байгаа хүмүүсүүдэд бас боломжийн одоо зөвлөгөө өгөөч гэсэн юм байгаа. Тэгээд одоо энд ингээд ирээлээ зөвлөгөө өгч байгаа. Тий. Яг хэрэглэгч та хаан гэж ярьдаг шүү дээ. Ер нь та хаан байж чадуу одоо яаж үйлчилж जैन бас эндээс олох одоо мэдээлэл бас олж авч чадуу. Гой цэцгээ олж чадуу. Гой цэцгээ олж авлаа. Тэгээд мэдээлэл өөр маш сайн өгч гинөө. Яаж арчлах талаар тийм таалагдчихж байна. Үйлчлэгээд. Ямар цэцэг авсан? Саран цэцэг авлаа. Тэгээ энийхэн тухай бас тайлбар авч чадуу. Чадлаа цэцгийн хаан, цэцгийн хаан гэд саран цэцэг авлаа. За амжилт хүсье. Сайхан баярлалаа. За баярлалаа. Одоо яг ямар бэлгэлийг бодож энэ цэцгийг худалдаж авсан байм дөө? Нэг эрхэм нандан үн чүндөгтэй гэсэн. Тэгээд авах.
Энэ удаагийн одоо явагдсан олон улсын чанартай үр үрсэлгээ цэцгсийн одоо үзэсгэлэн худалдаа маань маш амжилттай болж өндөрлөлөө. Тэгээд 3 хүн өдөр гэдэг бол цэцэг ургамал сонирхож байгаа энэ хүмүүст бол маш бага хугацаа байлаа. Гэлээ. Гэхдээ ер нь одоо олон улсын үзэсгэлэн худалдаа маань одоо улам өргөжин тэлж дараа одоо та бүхэнтэйгээ дахин учран золох байхаа гэж ингэж бодож байна. Хамгийн гол тэмдэглэж хэлэх юм бол энэ үзэсгэлэн худалдаа маань бол цогцоороо болсноороо хамгийн онцлог байлаа. Яагаад гэвэл энд нь одоо цэцэг ургамлаан тарьсан хүмүүс маань хүмүүстэй би худалдан өгч байхад нөгөө тал нь зөвлөгөө өгч байдаг. Зарим нь одоо тэр худалдан авсан цэцгийн баглаа боодлын бүгдээринг харьуцаад ингээд гаргадаг. Одоо эндээс худалдан авсан цэцэг ургамал бол тэр худалдан авсан айлын герт одоо амьд чигээрээ гой чигээрээ хүрэх ийм боломжийг нь одоо бүрэлдүүлж ажилласан энэ зохион байгуулагч талын хүмүүст бас нэвтрүүлгийнхаа өмнөөс бас баярлалаа гэж ингэж хэлмээр байна.